Энэ Монголын ард түмэн. Бид бүгд өнөөдөр нэгдэх нийлэх цаг болжээ. Би нэг хүн надтай наадгүй Монгол улс болчихно. Голоод ирсэн юм гэсэн өөр өөрийгөө амин хичээсэн асуудлаа зогсоох цаг нэгэнт болсон. Тэгэхээр бид нар энэ Нэг хүн хэзээ ч нэгддэггүй юм шүү. Бүгд эх орон эрх чөлөөнийхөө төлөө нэгдэх цаг нэгэнт цаг нь ирсэн байна. Монгол оронд өнөөдөр эрх чөлөө, хүний эрх гэж үнэхээр байхгүй болсон байна. Эргэж бид нар ардчилал гэж ярих дуртай ардчлалыг буруу тийш нь эргүүлсэн энэ бүх бузар хурлаа хулгай дээрмийн эсрэг Монгол түмэн бүгдээрээ нэгдэхийг уриалж байна. Та хэзээ ч би ганцаараа юу ч хүрэхгүй гэж өөрөө өөрийгөө голж болохгүй. Хэзээ ч нэг хүн Энэ бол хувь хүн таны нэг хүн нэгээс л бүрддэг. Нийгэм нэгээс л эхэлдэг. Тийм болохоор бүгдээрээ нэг гэхгүй насан турш бүх Монгол түмэн нэгдэж бузар улаа хулгай дээрэм хүний эрхийн зөрчсөн асуудал бүхний төлөө тэмцэж нэгдэхийг уриалъя.